За сайн бацхан нөхдөдөө өнөөдрийн хичээлийн сэдэв маань план зураг масштабын төрлийн бодлогоодыг бодох. За сэдвээ төвтэй тэмдэглэе хүмүүдээ. За өнөөдрийн хичээлийн маань зорилго нь бол план зураг зурах масштабын төрлийн бодлого бодох. За зургийг ажиглаа хүмүүдээ. За юуны зураг байна? Сургуулийн иргэн тойрны буюу сургуулийн гадна талын зураг байна тийм ээ. За дараагийн зургийг харъя. За сургуулийг аль талаас нь харсан зураг байна гэдэг та нар хараарай хүмүүстээ. Яг энэ зургийг л энэ цаасан дээр арай өөр өдрөссөн тийм ээ энэ зурган дээр. За дээд талаас нь харсан зураг байна тийм ээ. За унши. Юмсийн байрлалыг ихс дээрээс нь харсан байдлаар цаасан дээр буулган зургийг план зураг буюу байршлын зураг гинэ. За энэ зурган дээр байгаа энэхүү тэмдэглэл нь юуг илэрхийлж байна гэж байна? План зураг дээр зүг чигийг илэрхийлдэг гэж байна тийм ээ. За энд дөрвөн талд нь дөрвөн хэсэг байна. Дөрвөн хэсэг нь юуг илэрхийлж байна гэж бодож байна? За зүг чигийг илэрхийлдэг гэсэн болохоор баруун, зүүн, хойд, өмнөд гэсэн яасан зүг чигийг илэрхийлдэг байна. За түүний зургийн маань хойд хэсэг нь энэ буюу сургуулийн хэсэг байна тийм ээ. Баруун, зүүн хэсэг нь энэ хэсэг. Баруун хэсэг нь энэ тал, өмнөд хэсэг нь энэ байна тийм ээ. Эгц дээрээс нь харсан байдлаар ингэж зурагдсан байх нэ. За дараачхан. За зургийг харъя. Юуны зураг вэ хөөхтэй? Дэлхийн газрын зураг байна тийм ээ. За дэлхийн газрын зургийн масштаб нь юу вэ? Унши хөөхтэй. Нэгийг харъцх нь 140 сая байна тийм ээ. За дараачхан. Аз төвийн газрын зураг байна. За масштаб нь юу вэ? Нэгийг харъцх нь 60 сая байна тийм ээ. Тэгвэл масштаб гэж юу гэлж байгаа лээ? Зургийн 1 см нь бодит байдлын ямар хэмжээг илэрхийлсэн бичвэрийг зургийн масштаб гэж нэрлэдэг байгаа тийм ээ. Тэтгэврийн хичээлэр бид масштаб гэж юу хэлдгийг ойлгоод масштабын төрлийн бодлогыг бодсон тийм ээ. За тэгвэл өнөөдрийн хичээлэр масштабын төрлийн бодлогуудыг давтан бодох нь. За бодит хэмжээ ба газрын зураг дээр хэмжээ өгсөн үед масштаб болох бодлого. За бодлого анши хөгдөд. 320 км зайг газрын зураг дээр 40 см-ээр дүрслэжээ. Зургийн масштабыг олоорой. За 320 км зай гэдэг нь болохоор бодит хэмжээ, 40 см гэдэг нь зургийн хэмжээ, бид нар зургийн масштабыг олох нь тийм ээ. За багш нь яасан? Хүснэгтлээ төгсөн тийм ээ. Газрын хэмжээ, зургийн зурагдсан хэмжээ, масштаб. За газрын хэмжээ бай бодит хэмжээ нь 320 км, зургийн хэмжээ нь 40 см бол масштабыг хэрхэн олох вэ? За энэ гурав ашиглан масштабыг олдог том нь юу вэ хүмүүстээ? За масштабыг олохдоо нөгөө хоёр нь өгсөн бол бодит хэмжээ буюу газрын зайг зургийн хэмжээндээ хувааж өгдөг байх нь тийм ээ. За газрын хэмжээ нь 320 км гэсэн. За тэгвэл 320 км-ээ яг эхлээд сантиметр лөө шилжүүлэн тийм ээ. За 1 км-т 100 мянган сантиметр байт юм бол 320 км нь хэдэн сантиметртэй тэнцвэр гэдгийг олохын тулд бид нэр 100 мянгаар үржүүлнэ тийм ээ. 320-ыг 100 мянгаар үржүүлсэн чинь 32 сая сантиметр гарсан. За одоо масштаб олохын тулд яах вэ? Газрын хэмжээг зургийн хэмжээнд харьцуулсан. Тэгвэл 32 сая сантиметрийг 40 сантиметр туваалаа гэдэг. Масштаб маань 800 мянга. За тэгвэл масштаб маань яах вэ? Нэгийг харьцах нь 800 мянгасан масштаб гарч ирхэнт. За 1 сантиметрт хичнээн бодит зай байна вэ гэдгийг бас олохын тулд яах нь 800 сантиметрээ эргүүлээ бид нар километр лөө шилжүүлсэн буюу 1 сантиметрт бодит хэмжээний зайны 8 км нь зурагдсан байх нэ. За бодлого бичээ тэмдэглээд яваарай хүмүүстээ. За дараагийн бодлого. Бодит хэмжээ ба масштаб өгөгдсөн үед газрын зураг дээр хэмжээг олох. За бодлого унши. 2500 км газрыг нэгийг харьцах нь 5 сая масштабтай газрын зураг дээр хэдэн сантиметрээр дүрслэх вэ? За 2500 км газар буюу бодит хэмжээ өгдсөн
нэгийг харьцан 5 сая буюу масштаб бүгд. Тэгвэл зурагт хэдэн сантиметр дүрстэх вэ? Зургийн хэмжээ бид нар болох юм тийм ээ. За мөн адил хөснөгтэр хөсөн. Томьёоны үлээ за зургийн хэмжээг олохдоо газрын хэмжээгээ масштабтаа хувааж өгнө тийм ээ. За мэдээж 1-ийг харьцан 5 сая гэдэг нь 1 см 50 км байна гэсэн үг. За энэ багш 50 км масштаба км лө шилжүүлсэн юм тийм ээ. За одоо дараа нь яах вэ? Бодит хэмжээгээ масштабта хувааж гэсэн. Тэгвэл 2550 тувалаа 50 см-т багтаад зур. Тэгвэл 2500 км-ийн газрыг 1-ийг харьцан 5 сая масштабтай газрын зураг дээр хэдэн сантиметраар дүрслэх вэ гэсэн тийм ээ? Тэгвэл 50 сантиметрт багтааж дүрслэх нь. Энэ хоёр хэмжээгээ ижлэх юм байна. Энэ сантиметраа өгдсөн байвал 2500-аа сантиметр лө шилжүүлж бодож болно тийм ээ? Эсвэл масштаба сантиметр километр лө шилжүүлээд бодож болно. За, масштаба километр лө шилжүүлэх нь арай бага тоо болох тул бид нэр яс арай бага нэгжрээ шилжүүлж бодсон байна хэ. За, масштаба газрын зургийн хэмжээгээр бодит хэмжээг олох. За, бодлого. 1-ийг харьцан 300 мянган масштабтай газрын зураг дээр 8 см урттай зурагдсан газрын бодит уртыг олоорой. За, мөн адил багш нь хүснэгтэр хүснэ мэ газрын хэмжээнд. Газрын хэмжээг олно. Зургийн хэмжээ 8 см, масштаб нь 1-ийг харьцан 300 мянган. За, тэгвэл томьёоныхыг газрын хэмжээг олохдоо зургийн хэмжээгээ масштабтаа үржүүлж өгнө. За, масштаба олохын тулд 1 см-т 3 км зурагдсан гэсэн үг тийм ээ. Тэгвэл 8 см-аа 3-аар жиллээ 24 км. Газрын зургийг олохдоо зургийн хэмжээгээ масштабаараа үржүүлж өгсөн. Тэгвэл 24 км газрыг 8 см газарт 1-ийг харьцан 300 масштабаар багтаад зурсан байна гэсэн үг. За, дараагийн бодлого. Дараах зураг дээр нэгэн айлын гашааны 1-ийг харьцан 300 масштабтай план зураг өгөгджээ. Өөрөөр хэлбэл бодит хэмжээг 300 дахин багасгаж зурсан байна. План зургийг хэмжээсээ дагуу тэмдэгтэй зураарай. За, нэгэн айлын план зураг өгөгдсөн байна, тийм ээ. План зураг буюу эгц дээрээс харсан байршлын зураг. За, гашаан дотроо байшин, ногооны талбай, хаалга, бизнес газар, шүд сүдрвч. За, тэгвэл бодит байдлыг 300 дахин багасгаж тэмдэгтэй зурх. За, бодит хэмжээ нэнд өгдсөн. Тэгвэл план зургийн хэмжээг бидрэ олоод өөрсдөө тэмдэгтэй зурх. За, багш нь жишээ болоод нэгийг тайлбарлаж өгье. За, 1 см нь 100 см-тэй тэнцүү. Тэгвэл 30 м нь 3000 см-тэй тэнцүү, тийм ээ. За, энэ нь болохоор хашааны уртыг болгож байгаа хэмжээ шүү. 30 м гэдгийг да 3800 см гэдэг нь бодит хэмжээ ба 300 дахин багасгасан. План зураг дээр 300 дахин багасан. Тэгэхээр 3800 см-ийг 300 туваагаад план зураг нь 10 см гэж гарч ирж байгаа. Тэгвэл урт план зураг дээр зурагдсан хэмжээ нь 10 см. За, тэгвэл өргөн нь 24 м гэж байна, тийм ээ. За, 24 м-ийг см-д шилжүүлвэл 2400 м. 2400 м-ийг 300 дахин багасгавал өргөн нь 8 см гэдэг нь бичигдсэн тийм ээ. За, уртын хэмжээ дахиад өгдсөн байна. Байшингийн уртын хэмжээ. Байшин буюу энэний урт нь юм бий лээ. За, байшингийн уртын хэмжээ нь 12 м. За, энэ см лөө шилжүүлэл 1200 гарна. 1200-аа 3 туваалаа. 300 дахин багасглаа. Хэд вэ? 4 см тийм ээ. Хэмжээ өөрсдөө чэжээр бод шилжүүлэл чэжээр бодог хүсгтэй нөхөн шүү. За, эхлээд хүсгтэй нөхчөө дараа нь зурга зурна шүү. Яг хэмжээгээр тэрийг сайн анхаараар хөтөд. За, тэгвэл энэ өргөнө олё. Бодит хэмжээг олё. Бодит хэмжээ болохын тулд яах вэ? 300 дахин ихсгэн. 3-ыг 300 дахин ихсгэлээ 900 см. 900 см-ийг метр лө шилжүүллээ 9 м, тийм ээ. За, энэ бичигдэх. За, мөн адил ногооны талбайхаа урт өргөнийг бодит ба план зурагтай хэмжээг ашиглах нь тийм ээ. За, сүдрвчний радиус гэж байна. Радиус гэдэг нь болохоор яах нь? Нэг сүдрвчний гол хэсгээс 1.5 см-тэй зурагдана гэсэн үг тийм ээ.
За цөөдрөвчийг бол дугуй болохоор тэр гортик ашиглан зурхна. За тэгвэл бодит хэмжээ нь хэдий 300 дахин ихсгэлээ. Тэр хэдөө 150 сантиметр 150 сантиметр метр лө шилжүүлэхээр 1.5 метр гэж гарч ирхэн тийм ээ. За гихмичлэн эхлээд хүснэгтээ зураад нөхчөөд дараа нь яг хэмжээгээр нь план зураг дээр хэмжээ энд гарч ирнэ тийм ээ. Энэ хэмжээгээрээ яг энэ байрлалаар нь план зурга зурх нь биш хөөхтүүдээ. За гэрээн даалгавар. Сургуулийн хөдөлгөөний урт нь 90 метр, өргөн 40 метрийн хэмжээтэй бол түүний 1.5000 масштабтай план зургийг зураарай. За тэгэхээр бид нар яах нь? Масштабаа олжаад план зургийг зурхан тийм ээ. За энийг олохын тулд яах вэ? 40 метр, 90 метр гэдгээ сантиметр дээр шилжүүлдэг. 1 метр нь 100 сантиметртэй тэнцвэн чи 90 метр нь 9000 метр, 40 метр нь 4000 40000 метртэй тэнцвэн тийм ээ. Тус бүрт нь 1000 тува. Тэр яах вэ? 9 см 4 см. За 9 см урттай 4 см өргөн гэдэг нь болохоор хөл бөмбөгийн талбай маань план зураг нь гараад ирэх. За энийг өөрөөсөө тэмдэгт дээр багтах хэмжээ өгсөн тул тэмдэгт дээр зурхна. Дараа нь бодит хэмжээ ба план зургийн талбай харьцааг одоорой. За бодит хэмжээ. Бодит хэмжээгийнхаа талбайг олохын тулд уртыг өргөнөөр үржин гинэ. За энэ урт өргөнөө олохын тулд сантиметр лөө шилжүүлснээр нь бодорой хөтөдөө. Тэр яха 9000 см-ийг өрчгэн 90,000 см-ийг үржих нь 40,000 см тийм ээ. Өржүүлэх хэд гарах вэ? За, план зургийн талбай олохын тулд 9 см-ийг үржих нь 4 см. Тэгэд дараа нь талбайхаа харьцааг бичгэн. За, хоёр дахь нь жалхон машины загвар хийжээ. Хэрэг загвар ба бодит хэмжээ нь 1.5 харьцаатай бөгөөд машины загварын урт нь 8 см бол машин хэдэн метр урттай вэ? За, загварын масштаб нь өгсөн 1.5 загварын машины загварын урт буюу зурагдсан хэмжээ 8.2 см бол машины бодит хэмжээ нь хэдэн метр байх вэ гэдэг нь бодож болох юм тийм ээ. Томьёогоо ашиглаад бодно. За 3 дахь бодлого нь байшингийн план зургийг зураарай гэж. За энэ байшин өгсөн план зураг буюу эгц дээр сарсан зургийг бид нар тэмдэгт дээрээ зурхна. Тэгээд зургийн масштабыг тохиромжтой байдлаар сонгоорой. За нэг бид нар тэмдэгтээ зурчаад 1 см-т хэдэн метрийг агав зурсан бай гэдэг тэмдэрнээс хараад масштаба зохиочин тийм ээ. За жишээ нь 4 метр гэдэг яха бид нар 2 см-т багтаа зурлаа. Тэгвэл 1 см-т 2 метр гэсэн үг тийм ээ. За энийг яха масштаба бичгэнт бол 1.2 2000 см гэсэн үг тийм ээ. А дээврийн талбай бодит хэмжээг болоорой. За талбай хэмжээ болох чинь яг зурга бодит хэмжээг олно гэхээр метр дээр шилжүүлээд шууд ботчихно гэсэн үг тийм ээ. За энэ талбайг дээврийн хэмжээ маань доголттой дүрс бөгөөд бид нар энэний талбайг олохын тулд яг тэгш өнцөгт хэсгүүдэд хуваачаад тус бүрт нь тэгш өнцөгтөө олчаад тэгш өнцөгтэйгээ талбайг олчаад дараа нь нэмээд нийт хэмжээг нь олчиж болно тийм ээ. За дараа нь план зураг дээрх талбай хэмжээгээ адилхан олоод мөн талбайхаа харьцааг нь бичгэн байхаа шүү. За гүйцэтгэлд төвтэй оролцсон зурагчдаа баярлалаа.